Чанар үнэтэй холбоотой асуудал сүүлийн үед нэгдлийн дунд маш их ухамсар төрүүлээд байгаа асуудын нэг байнамаа. Тэгэхээр энэ имийн үн чанартай холбоотой асуудлаар юу гарч ирэх вэ? Одоо энэ тендерийн тухай хуулиар чинь хамгийн бага үнийн одоо саналаар тендер сонгон шалгуулхлаар тэрэндээ таарсан чанар одоо муутай ийм орж ирэх ийм одоо асуудлууд маш төгөнөл болчихэд байгаа. Энийг одоо яаж одоо зохицуулах, уламжлах арга юу вэ нү? Одоо манад хатуу зохицуулалттай орнууд гэж өөрөөр хэлбэл нөгөө өндөр хөгдөө хөгжөлтэй Европын орнуудаас авч байгаа чанарын өндөр шаардлага хангасан тэгээд тодорхой хэмжээний өртгөнөөс араа илүү өртөгтэй байдаг энэ орнуудаас авдаг имийн хангалттай идэвхтэй хэмжээний нэлээ сүүлийн жилд нэлээ буугаад байгаа юм байна лээ. Одоо энэ хатуу зохицуулалттай орнуудаас авч байгаа имийн хангалттай идэвхтэй авч байгаа имийн хэмжээ нийт одоо Монголын зах зээл дээр борлогдож байгаа имийн нэг 60% руу орцсон байна лээ. Үлдэж байгаа 40-30% нь бол энэ зүүн өмнөд Азийн орнуудаас одоо бас чанар үнийн одоо санал нь бага гэдэг ийм шалгуураар орж ирээд манай зах зээл нэлээ бас өндөр эзлэх хувьд өнтэй болчиход байна. Тэгэхээр энийг бас одоо боловсруулах зохицуулах юм одоо боломж юу байна? Энэ дээр та ажлын хэсэг бас яаж одоо бас ажилласан бэ гэж. Хоёр дахь асуудал нь энэ манад хангам нийлүүлэлт импортлох зөвшөөрөл авсан аж ахуйн нэгж байгууллагуудаас гадна энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага болоод нүүбийн системийн байгууллагууд өөрсдөө зах зээл дээрээс чанартай хямд өртөгтэй им оруулж ирдэг им системүүд худалдан авах одоо системүүд ашиглаад байгаа юм. Хүүхдийн сан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сөрөглөгчийн газар байна. Хүн амын сан байна. Тэгэхээр энэ байгууллагуудын энэ им худалдан авдаг энэ им эмнэлгийн хэрэгсэл худалдан авдаг энэ системийг бид бас энэ худалдаа ажиллагааны хатга хуулинд оруулаад эдгээр байгууллагуудын энэ худалдан авдаг системийг ашиглаж им эмнэлгийн хэрэгсэл худалдаа авч автдаа болно гэдэг им зохицуулт оруулаад өгчмөр байна. Ингэх юм бол энэ хувийн хвшилүүдийг гэхдээ илүүтэй бид нар энэ өндөр чанарын шаардлага хангасан ийм эмнэлгийн хэрэгсэл оруулж ирж байгаа энэ нүүбийн системийн байгууллагууд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ системийг бид нар шууд өөрсдөө аваад ашиглах юм бол энэ Монголын зах зээл дээр борлогдож байгаа эмийн одоо чанарт асар одоо том эргэлтэд оруулахыг боломж ил байгаа юм. Одоо манад бол энэ туршлага бол байна. Дархраажуултынхаа тухай хуулинд энэ одоо нүүбийн системийн байгууллагуудын ийм эмнэлгийн эрсдэл худалдан авч байгаа энэ худалдан авах системийг ашиглаж бараг өгөгдөлт худалдаж авна гэдэг дархлаажуултынхаа тухай хуулинд оруулсан учраас энэ вакциныг бид нар ямар ч одоо хугацаанд заавал энэ хангалттай нийлүүлэлтийн байгууллагуудыг харахгүйгээр энэ нүүбийн систем байгууллагуудын худалдан авдаг системийг ашиглаад шууд одоо худалдан авалт хийгээд богино хугацаанд чанартай вакцины оруулж ирэх юм боломжууд нэгтцээ. Одоо бусад одоо ийм эмнэлгийн эрсдэлтэй холбоотой асуудлуудыг энэ нүүбийн систем дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурилгуулагч газрын ашиглаж байгаа энэ системийг манайх одоо шууд одоос ашиглах эрхийг нь одоо энэ худалдаа авалтын тухай хуулинд оруулад нэгэд өгчмөр. Тэгэх юм бол энэ эмийн одоо чанартай холбоотой асуудлаар маш одоо том өөрчлөлт одоо гарах юм боломж ил байгаамаа. Энийг За банк орон дээр харуулъя. За ган зөргийн төмөлөм банк орон дээр харуулъя. За чин зэрэг гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ тендерийн тухай хуультай холбогдуулаад банк орооны хилцүүлгийн явцд бол бас хэд хэдэн зарчмын саналууд гарсан. За тэр дундаа энэ имийн чанартай холбоотой, чанартай им нийлүүлэхтэй холбоотой. За өнөөгийн тендерийн хуулийн зохицуулалтаас сүүдэд бол энэ бол хязгаарлагдсан байгаа асуудлуудыг анхаарч үзэх тодорхой зарчмын зөрүүтэй саналуудыг тодорхой гүшүүдийн зүгээс гаргасан. За тэр дундаа ардынас эд гүшүүн бол за одоо энэ санал хураалтан дээр орж ирнэ. Зарчмын зөвтэй санал гаргасан. Байнгын орон дээр хэдий дэмжигдэг үуч гэсэн саналыг бол бид нараас харгалзаж үзээд эцсийн хилцүүлэг дээр одоо тодорхой гүшүүдийн саналыг аваад тусгаад найруулад өөрчлөх боломжтой гэж бол харж байгаа.
За саяын дээр наривчилсан ийм нийтлүүл хэрэгтэй болбоо хотод нэгдсэн үндэсний байгууллагууд дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай холбоотой системийн асуудлыг бол мэдээж энэ манай одоо ажлын хэсгийнхан худалдаа авах ажиллагааны газрынхан бас хариулах байх. За ажлын хэсгийн дараа сандар өчг гүшүүн бас та энэ дээр тодорхой нэмэлт мэдээлэл өгөөд явуучаа л гэж хэлж байгаа. Сандар өчг гүшүүн. Цэнди за зочид танилцуулъя. Дотоод хэргийн сургуулийн Удирдлагын академийн стратеги тактик хөтөлбөрийн багш магистрантууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. За эрхэм хүндэт багш магистрантууд та бүхэнд сурлагын хөтөлбөрийн бүгдлийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. За цэндийн сандаг хүчрэх шүү. Асуулт хариулъя. За Чинзүр гүшиний асуултанд хариулъя. Энэ эмийн чанарын асуудал яг хараггүй анхаарал татсан асуудлаа. Тэгэд тендерийн хуулийн одоо зарчимд бол хэмнэлттэй үр ашигтай байх гэсэн зарчим байгаа. Тэгээ энэ зарчмаа барьхаар яг энэ эмийн асуудал дээр бол одоо хамгийн хямд үнэтэй эмийг худалдан авах асуудал яригдахаар цаана эмчилгээний үр дүн чанарын асуудал дээр бас сөрөг асуудал үүсэтдэг аа. А манай энэ тендерийн хуулийн харилцаа бол Монгол улсад эрүүл мэндийн яам ажлын хэсэг гаргаад эрүүл мэндийн сайдын батлсан ажлын хэсэг батлсан тушаалаар тэр эмийн зөвлөл нь эмийн агентлаг нь Монгол улсад хэрэглэгдэж болох тэр одоо эмнэлзүүн бүх шаардлагыг хангасан одоо эмийг бүртгээд авчиж байгаа. А тэгээ манай хуулиар бол яг энэ бүртгэж авсан энэ хуулийн хүрээнд л одоо худалдаалж болно гэсэн энэ юмнуудаас хамгийн хямд үнэтэй эмийг худалдаа авах харилцааг нь зохицуулж байгаа хууль. А үнэхээр одоо энэ эмийн чанарын асуудал нь цаанаа одоо өнөөдөр шаардлага хангахгүй байна гэж үзэж байгаа бол эмийн энэ одоо бүртгэж авж байгаа энэ ажлын хэсэг, сайдын тушаалаар батгаж байгаа энэ ажлын хэсэг цаашдаа энэ эмүүдэ чанарын шаардлагын одоо тавигдж байгаа шалгуур шаардлагаа өндөрсгөх асуудлаа л ярих юм. Хэрвээ Монгол улсад бүртгэж одоо хэрэгжилж болохгүй муу чанартай юм байна гэд бүртгэж авахгүй бол энэ хуулиар зохицуулагдахгүй шүү дээ. А Монгол улсад хэрэгжилж болно гэд бүртгээд авчиж байгаа учраас бүртгээд автсан эмийн хүрээнд манай энэ хуулийн харилцаа зохицуулагдж байгаа. Тийм учраас энэ эрүүл мэндийн яам бодлогын хүрээнд эмээ бүртгэж авах асуудал дээр стандарт шаардлага өндөрсөх асуудал давхар яригдж байгаа шүү. Хэрвээ одоо стандарт шаардлага нь өндөр болоод тэр одоо нэг эмхэд 10 гаруй нэр төрлийн байгаа шүү дээ. Одоо жишээ нь одоо дотоод үзүүлэлтүүд нь янз бүр байгаа. Улс орнороо ч өөр байна. Үнэн ч өөр байна. Тийм учраас Монгол улсад өнөөдрийн байдлаар энэ хэрэглэгдэж байгаа 1000 гаруй бүртгэлтэй эмүүдээс худалдан авалтын энэ хууль бол хамгийн хямд үнээр худалдаж авна гэсэн энэ л хуулиар л хариуцааг зохицуулж байгаа. А яг эрүүл мэндийн яам өөрөө эмийн зөвлөл нь одоо эмийн агентлаг байгуулагдсан нодлон 100 гаруй нүр төнтэй. Энэ одоо агентлаг өөрөө цаашдаа эмийнхээ шаардлагыг өндөрсгөөд ирсэн тохиолдолд чанарын асуудал нь дагаад сайжирна гэж бид үзэж байгаа. За энэ дээр одоо манай бас ажлын хэсгийн нэмж хариулнууд системийн байгууллагуудын эмийн бас асуудал байна. Энэ асуудал дээр яг эрүүл мэндийн яам одоо ажлын хэсэгт саналаа гаргаад ингээд одоо ярилцаад явход бол таны гаргасан санал дээр үнэхээр одоо энэ тогтолцоог хийж чадвал эмийн чанарт өөрчлөлт гарахаар байна гэж үзэж байгаа бол энэ хуулинда бас нэмэлт өөрчлөлт оруулаад явахд одоо болохгүй юм байхгүй ээ. Тодорхой саналуудаа бас яг ийм одоо харилцааг оруулж өгмөр байна гэсэн ийм одоо санал одоогор л ирээгүй. А бид нар бол яамдуудаас санал авсан, эрүүл мэндийн яамнаас хуулийн ажлын хэсэгт бас төлөөл оруулсан. Одоо бас оруулж ирсэн гаргасан саналуудыг бол аль болохоор бид нар дийлэх олонхын хуулийн төсөлтөд тусгаад явж байгаа гэдгийг бас хэлээ. За ажлын хэсгийнхэн бас нэмж тайлбар. За ажлын хэсгийн шүүлийг танилцуулна. За ажлын хэсгийн гишүүн Зоригт Баатрын их болд байна уу? Сангийн яамны хууль эрх зүйн газрын дарга. Сангийн яамны худалдаа авах ажиллагааны бодлого хэлцээний дарга Ган болдын Гих Наран. Төрийн худалдаа авах ажиллагааны газрын дарга Цэдэн Балын Батцуул. Барилга хотоогуулалтын явны барилгын материалын үйлдвэрлэлийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Дорж Холмын Ган Тулг.
За одоо Содомын чин зөрг гэшин тодруулчихсан. Яг бид эмийн тухайн хуулийг оруулах гэж ажиллаж байна. Тэр хуулийг боловсруулах дээр бид нар энэ бодлого ажиллагааны тухайн хуульд өөрчлөлт оруулах асуудлыг давхар яриад бас яваад байгаа юм. Нэгэнт одоо энэ бодлого ажиллагааны тухайн хуульд өөрчлөлт оруулах асуудал яригдж байгаа учраас миний яриад байгаа хоёр асуудлыг хилцүүлгийн шатанд анхаараа гэж чиглэл өгчүү сайн байна даа. Нэгдүгээр асуудал нь тэр эмийн чанартай холбоотой асуудал. Зөвхөн одоо эмийн бодлого авалтан дээр бол чанарыг гол одоо шалгуур одоо болгож байхтай холбоотой нэг зохицуулт орох хэрэгтэй байна. Хоёрдугаар тэр нүүбийн системийн байгууллагуудын худалдан авах системийг ашиглаж болно гэдгийг бас оруулж өгмөр байгаа юм. Тэгэх юм бол бид нар нөгөө тендер гэхгүйгээр тэдний худалдан авах системийг ашиглавал шууд одоо ийм тариагаан худалдан авах асуудал байгаа юм. Тийм учраас тэр нүүбийн системийн байгууллагуудын худалдан ажиллагааны системийг ашиглаж болно. Ийм нөхцөлд тендер гэхгүй шууд одоо худалдан авах эрхийг нь одоо нээж өгсөн асуудал орвол сайшгүй шаардлага тунда. Энэ чиглэлээр чиглэл өгчөл одоо гэсэн. За ажлын сахар үлээ 82 дугаар бүрхүүг. За. За, чин зөрг гишүүний асуултанд хариулъя. Хуулийн төслийн 36-гийн 1-2 дээр хүн амын эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой зарим онцгой эм эмнэлгийн хэрэгсэл яаралтай дарахлаажуулах шаардлагатай вакциныг үйлчлүүлэгчээс эсвэл олон улсын байгууллагаас шууд болон дамжуулан худалдаа авах бол гэрээ шууд байгуулж болно гэд заачсан зохицуулт байгаа. Тэгэхээр гишүүний асуусан одоо харилцаа бол одоо хуулинд бол бүрэн тусцсан явж байгаа. А эмийн чанартай болон энэ хямд ууны асуудлаар нэмж хариулахад бол Монгол улсад бол жилдээ нэг 650 орчим тэрбум төгрөний эм импортлогдож борлуулагдж байгаа. За үүнээс бол 224 тэрбум төгрөг орчим буюу 35% нь төр худалдаж авч байгаа. Тэгэхээр 65% нь бол иргэдээс шууд нөгөө хувийн эм хөвчлөлийн худалдаж авч байгаа. Тэгээд Монгол улсад бол одоо олон улсын нэршлэр бол 1321 нэр төрлийн эм, тэгээд 481 төрлийн одоо төрлийн. За гүцэж хариулах уу? За гүцэг хариулчих. За эмэн дээр бол тавигдж байгаа шалгуур стандартыг нь хангасан эмүүд дотроос баг үн санал болгож байгааг нь авч байгаа. Тэгэхээр шууд баг үнийг нь шууд санал болгосон нэг нь авдаг юм зохицуулт бол байхгүй. А нөгөө талаараа Монгол улсад бол нийтдээ 44 эм үйлдвэрлэгч байна. А 444 эм ханган нийлүүлэгч Монгол улсын үйлдвэрлэсэн 173 нэр төрлийн 851 төрлийн эм худалдаанд байгаа юм. Тэгээд энэ үйлдвэрлж байгаа эм болон хилээр орж ирж байгаа эмэн дээр тавигддаг хаанаас орж ирж байгааг нь харах юм бол өнгөрсөн 22 онд бол нийт 58 улсаас 143 сая долларын эмийг бол импортлсон. Тэгэхээр энэ орж ирж байгаа эмэн дээр тавигдах болон үйлдвэрлж байгаа эмэн дээр тавигдах стандарт шаардлагуудаа өсгөх юм бол тэр дотроос нь бол санал болгосон шаардлага хангасан эмнүүд дотроос бага үнэтэйг нь л авах юм. Тэгэхээр биш энэ нөгөө үйлдвэрлж байгаа юм бол н орж ирж байгаа эмнүүд доторхоо стандартын өсөхгүй бол чанар муутай эмн дотроос өндөр үнэтэйг нь авдаг ийм л тохиолдол явах гээд байгаа маа л гэж хэлээд. За баярлалаа. За тодруулах уу? За чин зөрг гүшүүн тодруулж байгаа. Яг бид нар төв өртөлтөй холбоотой асуудлыг бол яахан цэгсэж болно. Гэхдээ тэр чинь бас бүрдгэж болохгүй бас асуудлууд байгаад байдгийн асуудлууд байгаа юм. Тэгэхээр тэр бүрдгэлтэй бүрдгдсэн дотроос нь чанар үн багтайг наваа гэдэг ийм мод асууд байж болохгүй байгаа юм. Тийм учраас дараг энийг эцсийн хэлцүүлэлт бэлдэхдээ бас энэ эмийн чанартай холбогдвол худалдаа авахтай холбоотой асуудлыг эргэжнэг хар гэснэг чиглэл өгөөд хоёр дахь асууд нь тэр зөвхөн вакцин гэж оруулчихад байгаа юм. Тэр нүүбийн системийн худалдаа авах системийг ашиглахтаа зөвхөн вакциндээр ашиглаж болно гэдэг юм. Тэнд чинь бүх төрлийн эм тариаг нүүбийн системийн байгууллагууч шууд өөрсдөө олон улсын чанартай үйлдвэрээс шууд худалдаа авалт хийгээд байгаа юм. Тэгэхээр тэр эрхийг нь л нээгээд өгч хэрэгтэй. Зөвхөн вакцин биш. Тийм учраас бол энэ чанартай холбоотой асуудал тэр нүүбийн системийн байгууллагуудын худалдан авах системийг зөвхөн вакцин гэхгүйгээр бүх одоо эм тариан дээр одоо энийг шууд худалдаа авалт хийж болно гэдгийг нээгээд өгчвөл энэ маш том одоо эргэлт болох юм аа. За
асуултанд хариулсны дараа чиглэл өгье. За 84 дугаар микрофонгийн ажлын хэсэг хариулъя. Нэр албан тушаалаа хэлээд гүшиний асуултанд дараа. А чин зүрх зүрх гүшиний асуултанд хариулъя. Сангийн амны хууль эрх зүйн газрын дарга инх болт хуулийн төслийн 36-гийн 1-2 дээр хүн амын эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой зарим онцгой эмнэлгийн хэрэгсэл яаралтай дахталдуулалтад шаарддаг вакцин гээд эм болон эмнэлгийн хэрэгслийг ингээд оруулсан байгаа хуулийн төсөл дээр. А одоо шууд нэмэлт мэдээлэл хэлэхэд 2011 он ба 13 онд тендерийн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр эмийг бас чанартай эм худалдаж авах шаардлагатай байна гэж үзээд хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан. Үүн дээр бол чанар болон анооны үнэлгээний хосолмор аргаар үнэлдэг ийм зохицуултуудыг оруулсан байгаа. Энэ зохицуулт одоо мөрдөгдөө явж байгаа. Үүнтэй холбогдох журам заавар дээр нь мөн. За. За. Судлын чин зэрэг гишүүний саний ярьсан асуудлаар гүйцээ босруулах чиглэл өгж байна. Эцсийн хэлцүүлэгтэр одоо оруулж ирэхтэй энэ асуудлыг анхаарч оруулж ирэх шүү. Байнгын хороо ажлын хэсэгт чиглэл өгч байна. За. За зочин танилцуулъя.